гүнгэгч мөнгөн медаль авсан. 12 онд ч гүнгэгч медаль аваагүй. Тэгж яхад бодсон л да. Ингээд Монгол улсаас мөнгөн медальт олчлаа эмэгтэйчүүд алтаагүй юм шүү дээ. Ингээ би яагаад болдоггүй юм болоо гээд тэгээ ерөн буудлаар хичээллээ гэж бодчих. Гэхдээ ямар ч хэлсэн би спортоор хичээллэхийг амар хүсэж исэн. Яг бол манай аав өөрөө над чиг залуу байх үедээ бөхөр барилддаг ус жудоогоор. Тэгэл надаа ингээд яг ингэ байгаа юм шиг мэдрэгддэг гэсэн. Гэт ямар нэг спортоор хичээллэх юмсан гээ. Тэгэл буудлагыг сонгож орж ирсэн. Яагаад ч юм ингээд цаанаасаа л надаа ингээд буудлага амар гоё юм шиг санагддаг. Зарим хүмүүс бол үнэхээр шантармаар спортчууд ингээд ямар ч юм ингээд цаг гараа бариа 2 цаг гараа бариад ингээд зогсоод байх чинь амар хэцүү дэлтэй. Гэтэ надаа яагаад ч юм амар гоё санагддаг байсан ингээд амар сонирхолтой. Тэгээд надаа ингээд бүр ингээд амар мотивац өгсөн хүн юу гэхээр цэд зулаг цэмхцэл одоо манай үндэсний шившээ багийн төлөвч. Цэдагч ингээд манай гар буужтаас ингээд хамгийн гоё ингээд зэгцтэй зогсдог. Хамгийн ингэж гоё бодоод ингээ амар гоё мотивац төрүүлэхээр хүн ерөн зулаагчээс л анх тэгж мотивац авч ирсэн. Another secured her Olympics quota at the International Shooting Federation's World Cup in Beijing. Competing in the 10-meter air pistol category, she ranked 6th in the final round, scoring 578 points, a new national record. It was her first World Cup and first final. Сая ингээд Бээжингийн дэлхийн цам дээр бас амар сонирхолтой үйл явдал байсан. Би ингээд бит гэдэг нь болохоор prevent training гэдэг тэмцээний өмнөх ингээд бид нэр будаж үздэг. Тэгээд тэгж яхад миний өмнөхөн ингээд тэтгэн тамирчин ингээд будаад тэгээд тэгж яхад нилээ ингээд 2 3 9 будаад тэр бол биднэрт гар буужтал юу ч шахгүй. Зүгээр л ингээд байдаг л ингээд асуудал. Тэгэл тэгж яхад тэтгэн тасгалжуулагч очиад амар загнаал. Тэгээд би гэсэн чинь нөгөөний амар сандраад дараа нь ингээд ороод ингээд амар сандраа 2 3 8 бодцоо. Тэр нөгөө тэмцээний өмнөх тасгал болохоор бид нар төрдөөс хамаагүй зүгээр л буддаг. Тэгсэр нийл амар сандраад болтгоо амар 8 бодцоо. Тэгэл багшлаа ингээд харсан ч багш. Тэгэхгүй юу ч үлээвш. Зүгээр. Багш надаа яг тэр үед л амар ингээд тайвшрал ингээд тэгэл тэрнээс хойш нилээн тайвшраад нилээн сайн бодож ирсэн. Финалдад гараад ирсэн 6-д орсоолгоор би яг ингээ өөрийнхөө биелүүлэх гэсэн амжилтыг ерөнхийдөө биелүүлсэн байгаа шүү дээ. 6-д л ороод гараад ирээ. Тэгэл л юм чи ингээ. Тэгээд тийж яхад надаа ингээ амар сэтгэл тайвшраад нэг гоё мэдрэмж төрж исэн. Тэгээд багш гараад ирсэн чи багш ойлчихсан. Би болохоор ингээ нөгөө ингээ жоохон сандралтай байлаа. Тэрнээс болоод ингээ ямар ч реакц үзүүлэхгүй болцсон. Тэгээд багш ойлаад би багш нөхөхгүй. Тэгээд зүгээр гээ тайвшруулаад аав ээж хоёрдоо хилээд аав ээж хоёроос зөндөх баярлаад манай буудлагынхаа хурж ирж баярлаад үнэхээр гоёсэн. From a larky child who couldn't sit straight for 5 minutes to the world-class athlete with intense focus, the sport of shooting definitely changed her for good, not only as an athlete but as an individual. Calm as the sea and strong as the steel. Нэлийн төвчээр талсан гэх юм. Бас нэлийн төвчээр. Зарим хүмүүс ингээд үдрэн сууж чадахгүй ингээд сигнал дараал ингээд бөө юм болоо шүү дээ. Бид нар л яадаг чгүй. Ер нь юмд хүлээцтэй тайван байх чадвар надад нэлийн суугцсан. Ингээд хүнтэй юм ярихад ч гэсэн ингээд сандраал ингээд бимбигнээл ингээд нийнх нь арай гайг болсон гэх юм уу. Яаж спортынхоо дид мастрыг авсан вэ гэхлээр бас сонирхолтой. Би ингээд манайх 370-аар ингээд спортынхаа дид мастрыг авдаг байсан. Тэгээд би 4 удаа 4 тэмцээн дээр яг 369 онцсон. Бүр ингээ яаж ингээ яг сүүлийнхаа самыг 10 онцол 370, сүүлийнхаа самыг 9 онцол 369. Тэгэл яг 4 тэмцээн дээр 369 бод залзаа орхихийн спортын дид мастрыг авч чадахгүй мэн. Гэдгсэн чинь сүүлийнхаа тэмцээнээр би 379 онлоо тэгээ спортынхаа дид мастрыг хангаж байсан. Тэгээд спортынхаа дид мастрыг хангачаад жи бараг сар 2 сарч болоог багтаа спортын мастрыг авчихсан. Тэ нилээ хэцүү ингээ шаргуу хөдөлмөр чи спортын дид мастрыг авчихсан. After graduating high school, Anodar decided to pursue a degree in civil engineering. Unusual choice for a woman, but that's exactly what she wants.
challenging herself constantly and leading the way for others. Just as Gundugma, the Olympics medalist who inspired her, she wants to inspire the next generation. Би болохоор барилгын инженерээр сурдаг. Одоо иргэний баа үйлдвэрлэлийн барилгын инженер гэдэг ингээд шинжлэх ухааны технологийн сургууль сурдаг байгаа. Яагаад тэр наваг дандаа delivery хийжлээ гэдэг. Би ер нь Орос горыг төгсчөөд ингээд хөөхдөд хөвчлэн дандаа эдийн засагт олон улсын харилцааны ингээд мөрөжлөн зэрэгчлэлтэй сэтгүүлч гэдэг чиг би барилгын инженер сурсан. Хөр нэг эмхтэй хөхтөр нэ. Тэгвэл одоо ингээд байгаа манай Монгол улсын тэр биднэрт яг стандарт бус олон улсын стандарт бас миний ингээд төсөл мөрөдөл юу гэхлээр ингээд Монгол улсад стандарт буудлын тэр барихыг амар хүсдэг. Тэрнээс ингээд барилгын инженерээр сурсан ба. Бага хта ингээд миний мөрөддөг гэсэн юм юу гэхлээр амжилттай яваа хүн болох юмсан гэж мөрөддөс. Жохон томроод буудлахт орж ирээд тэгж яхад олон улсын тэмцээнд явах юмсан гэж мөрөддөс. Ягаад гэвэл бид нар чинь бас энэний нэлээд сайн амжилт үзүүлж тэгжиж олон улсын тавцсан гарна шүү. Тэгээ одоо олон улсын тэмцээнд ороод ирж байгаад би олимп дэлхийн аваргын медальтан болох юмсан гэж мөрөддөг болсон байна. Тэгээд энэс үдээд мөрөөдөл минь гэсэн томрох тусан ингээд илүү чармааж байгаа юм шиг санагддаг. My dream is to be an Olympic winner and my people proud and to be a famous athlete in the world.